бид энэ нэвтрүүлгийн хичээл зүтгэл хөгжилд хөтлөн гэж нэрлэлээ. Манайхны дунд нэгдсэн үндэстний байгууллага эсвэл олон улсын улаан загалмай хороо гэхээр хамгийн түрүүнд тусламж дэмжлэг үзүүлдэг газар гэсэн бодол буудаг. Аргач үгүй. Сууд боллоо, ганд нэрвдлээ, үер тавтлаа, төмөрч шатлаа гэхэд хамгийн түрүүнд улаан загалмай нийгэмлэг тусалж гараан сунгадаг. Тэгвэл бид өөрсдөө олон улсад хүмүүнлийн тусламж үзүүлэгч, дэмжигч, ханган нийлүүлэгч болох хөгжлийн шин үе эхэлснийг олон улсын улаан загалмай хорооны ерөнхийлөгч Петер Мауэрийн манай улсад хийсэн анхны альчлын үр дүн баталж байна. Нүүбийн дараа бараг зарим тохиолдолд нүүбтэй энэ тэнцвэрхүү хэмжээний үйл ажиллагаа явуулдаг юм шиг ачаал тогтолтой. Үндэсний үтгэлийн одоо улдаж авах юм зах зээлийг бол бид нээгч. Of the Mongolian Red Cross and we have intensified our cooperation with Mongolia. Олон талд сургалтуудыг бас явуулж болох юм байна. Төлөөлөх одоо тийм. За одоо жуучлах ч байх юм уу тийм. Иймэрхүү бол боломжтой. Олон улсын улаан загалмай хорооны ерөнхийлөгч Петер Мауэр манай улсад айлчиллаа. Тэрээр хөдөөгийн жирийн малчин айлдаж очилсан юм. Зууд болж малгүй болсон иргэдэд эсвэл цаг хүндэрсэн цагт хамгийн түрүүнд тусалж дэмждэг хүмүүс бол улаан загалмайхан. Тэдний тусламжийг хамгийн их авдаг хүмүүс нь малчид. Авдаг байсан малчид одоо хандивлагч, сайн дурын идэвхтэн болж байгааг малчин Зистогогийн амьдралаас харж болно. Хөгжлийн энэ дэвшилд Монголын улаан загалмай нийгэмлэг түүний салбар хороодын гүйцэтгэсэн үүрэг их. Ийм хүмүүсийн дэмжлэгээр ажил нь урагшилж байдгийг тэр нүдэрийн үзэж сэтгэлээрээ мэдэрсэн. Олон улсын улаан загалмай хорооны ерөнхийлөгч Петер Мауэрийн очисон дараагийн айл бол Налайх дүүргийн 7-р хорооны иргэн Ярим Блин Цинди. Хүний амьдралд зовх зүдрэх хатуухан үе байхад сайхан сэтгэлтэй хүмүүсийн ачаар магнит хэний суух үе бий. Төвнийг зүтруухан явхад орон гэрээр тусалсан хүмүүс бол улаан загалмайхан. Харин тэр өөрөө Монголын улаан загалмай нийгэмлэгийн гишүүн хүндэт доонд. Улаан загалмайн ажил бол сайхан сэтгэлтэй хүмүүсийн итгэл зүтгэл дээр юм. Сая та бүхэнд үзүүлсэн энэ хоёр баримт элдв чимэг зөвлөдгүй монголчууд бидний дунд байгаа бодит амьдрал. Хүн нүдэрийн харж биеэрийн тулсан үннийг илүү хүндэт хэж хайрладаг. Тэгвэл олон улсын улаан загалмай хорооны ерөнхийлөгч Петер Мауэрийн альчлал эгэл жирийн үнэн дундуур. Өөрийнх нь салбар байгууллага тухайн улс оронд яаж ажилдгийг мэдэх мэдрэхийг хүсэж байснараа ялгарх. Ноён Петер Мауэр оюутнуудад лекц уншлаа. Оюутнуудыг сонгосон нь цаана нарийн учиртай. Тэд бол энэ нийгмийн хамгийн оюунлаг, ирээдүйд сайн үлсийг түгээн дэлгэрүүлэх гол цөм их сургуульд төвлөрдөг. Мөргөлдөөний ховсон өөрчлөгдөж байгаа чанар, хүмүүнлийн үр дагавар сэдвэрт лекц, монголчууд бидний хинийхэн ч биеэр мэдрээгүй тэр бодит үннийг өгүүлнэ. Монголд олон жилийн өмнө дайн болж байсан гэж сонссон. Тэр байлдаан хүн ам цөөтэй зүгт талд болж байлаа. Ер нь дээхэн үед тэгдэл байсан да. Тэгвэл одоо мөргөлдөн хүн ам шиг суурчсан хот суурин газар тулж энэний хор хохирлыг 240 сая хүн амсаж байна. Үүний 50 сая нь дөрвөсөд орон гэрээс нь дайжсад. Та боддоо. Бүх зүйлийн орхио зөвхөн амьд байхын тулд ямар ч баталгаагүй замаар тед нүүн. Уулна хүн төрлөختн хөгжихийн хэрээр асуудал багатай амьдрал амгалан тайван байх болов уу гэтэл одоо бүр эсрэг арай. Бид ийм л нөхцөлд хүмүүнлэгэн тусламжийг хүргэхийн төлөө ажиллаж байна. Даяарчлагдж байгаа өнөөдрийн нийгэмд хүмүүнлэгийн салбар хамгийн их үүрэг хүлээж хил хязгаар гэдэг зүйл энэ байгууллагад байдгүй. Талын Монголын хөвгүүд хаа холын суданд инхийг сахиулах ажиллагаанд оролцож байна. Тэгвэл гүйцэтгэх үүргийнхээ цар хүрээгээр нэгдсэн үндэстний байгууллага
заримдаа үүнээс ч дээгүүр тэрэмлэгдэх болсон олон улсын улаан загалмайн хороо монголчуудыг энэ үйлсэд гар бие оролцох хэмжээнд хүрсэн гэж үнэлж байна. Ноён Петер Маурерийн Монгол улсын гадаад хэргийн болон батлан хамгаалахын сайд нартай уулзах үеэр ярилцсан гол сэдэв энэ байлаа. Улаан загалмайн нийгэмээс тавьж байгаа нэг одоо шин одоо бидний хамт ажиллагааны зорилт бол ер нь бүс нутгтай Монгол улс тийм. Одоо Зүүн Азийнхаа бүс нутгт бол одоо Монгол улс тэр нөлөөлөх одоо тийм. За одоо жуучлах ч байд юм уу тийм. Иймэрхүү бол боломжтой. Энэ боломж руу бол хамтарч ажиллая тийм. Бид нарт бол бас ажил хүч байна. Одоо чөлөөд эдний Украинд ажиллаж байгаа. За одоо Цолонгос байд юм уу тийм. За Афган одоо бусд байгуул бусд орнууд ажиллаж байгаа тэр одоо гүйцэтгэж байгаа төслүүд нь чөлөөд Монгол ирээдүйг оролцуулах юм боломжийг бид нар ярьж байгаа. Улаан Загалмайн нийгэмлэг бол өөрөө одоо хүмүүнлэгийнхээ тусламж зүйлдэг юм бодолж авдаг шүү дээ. Хүнсний бүтээл хөндлөж авдаг. Тэр хүнсний бүтээлийн одоо бодолж авах ийм зах зээлийг бол бид нар нээгч. Монголын Улаан Загалмайн нийгэмлэгээр дамжуулаад Улаан Загалмайн одоо дэлхийд даяр үйл ажиллагаа явуулдаг Улаан Загалмайн байгууллагуудад нийгүүд нийлүүлдэг хүмүүнлэгийн бараа тусламж юмнууд байдаг. Тэгэхээр энэ дээр жишээ манай нийгэмлэгээр дамжуулаад Монгол улсаас ямар бараа бүтээгдэхүүн үйлчилгээ авч бусад одоо орнуудад үзүүлж байгаа тусам дотроо багтаах вэ гэдэг асуудлыг дэлгэрэнгүй ярихаар бид нэр ярьж байна. Энэ бол манай Улаан Загалмайн нийгэмлэгийн үйл ажиллагаанд бол үнэхээр том тусламж дэмжлэг шин шатанд гаргахад ийм том агц болно гэж ингэж бодож байгаа. А гурав дахь юм бол одоо манай улс бол сүүлийн бол 10 гэдэн жил инхий сахиулах одоо үйл ажиллагаанд одоо төвтөд оролцож байна шүү дээ. Тэгэхээр энэнийг бол одоо энэ манай 5 долгойн баазаас эхлээл за одоо энэ Судан руу явах нь Афган явах цэргүүдэн явахаас өмнө бол Улаан Загалмайн нийгэмтэй хамтраад олон зүйлэн зүйлүүдэд хамтраад энд бол эргэц зүүн юм мэдлэг босрол олгоё. Дээр нь очисон одоо тэр нөхцөл дээр нь жишээл олон Улаан Загалмайн нийгэмд бол Суданд бол явагдаж байгаа нь Сирийн дараа орох хамгийн хоёр дахь том одоо тийм ажиллагаанд энд явж байна л дээ. Тэр Суданд бол хамтарч ажиллая. Одоо манай энэ 800 гаруй одоо бүхэл бүтэн батальон байна шүү дээ. Тэгэхээр манай зэргүүдтэй тэн дээр нь хамтраад болоо тэр тусламжийн одоо төслүүд нь оролцъё тий. Инкийг дэмжих ажиллагаанд оролцохдоо одоо тухайн улс орн газар нутгийн талаар биднэрээс бол Улаан Загалмайн байгууллага бол нэг олон жил хамтарч ажилласан учраас дэлхийн бараг бүхэл улс орны одоо сайн муу талыг мэддэг, тэр талын мэдээлэл биднэрт их байгаа шүү. Тэгэхээр шинэ газар очиж ажиллах бол бас биднэртэй хамтарч бидний байгаа мэдээллийг ашиглаж та нөхдүүд одоо гээг дэмжих ажиллагаанд оролцох газар орноо сонгоход хүртэл биднэрт тусдын болж чадан шүү гэж ярилээ. Монгол улсын ерөнхийлөгч, олон улсын Улаан Загалмайн хорооны ерөнхийлөгчийг хүлээн авч уулзлаа. Тэрээр Улаан Загалмайчууд бол төвийг сахих бодлого баримтладаг. Дайм байлдаан, иргэний мөргөлдөөн гээд энэ бүхэнд хохирч байгаа болгонд хурш ажиллахыг зорддог. Тэгвэл Монгол улс мөн төвийг сахидаг. Нэгдсэн үндэсний байгууллагын мандаттай үйл ажиллагаанд идэвхтэй оролцож, бусдад туслагч, дэмжигч болсон гэдгийг онцлон тэмдэглэлээ. Хамтран ажиллаад 20 жил болж байна. Багш оюутнууд эрдэмтдийг оролцуулсан сургалт их явагддаг. Энэний эцсийн зорилго хүмүүнлэгийн салбарт ажиллах чадварлаг боловсон хүчин бэлтгэж чиглэгдэж байсан. Бидний ирээдүйн хамтын ажиллагааны хамрах цар хүрээ, бүс нутаг, олон улсын хэмжээнд улам өргөжнө. Ерөнхийлөгч ирээдүйн ийм зүйлүүд яриад явна гэдэг үлэн зүгээр цаасан дээр үлдэх ажил биш. Бид нар маш бидний ч гэсэн их том хариуцлага өгч байгаа. Зөвхөн Монголын Улаан Загалмайн нийгэмлэгт биш, Монголын засгийн газарт их том хариуцлага ногдож байгаа. Их ихтгэл хүлээлгэж байгаа ийм арга хэмжээнүүд болох юм. Тэгэхээр энд бол бодтой үрдүн гарна гэж бодож байна бид. Ийхүү олон улсын Улаан Загалмайн хорооны ерөнхийлөгч манай улсад анх удаа хайлжлаа. Түүний үг үйлдэлээс Монголын Улаан Загалмайн нийгэмлэгийн ажил богино хугацаанд чадвагчж, бүс нутагтаа загвар нийгэмлэг болон хөгжиж байна. Энэ бол хичээл зүтгэлийн үрдүн. Одоо алгаан тосоод хандив тусламж хүсдэг Монгол гэдэг улс олон улсын хүмүүлийн салбарт мөр зэрэгцэн зүтгэгч, хандивлагч, бэлтгэн нийлүүлэгч, туслагч болон хөгжлийн шин шатанд шилжсэн гэдгийг харж болохоор байна.